Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтлагчид болон түүний найз нар нь эвэнтэлсэн байна. Бурхан биднийг түүний өгсөн амьдралд ад жаргалтай байгаасай гэж хүсдэг. Бид амрах хэрэгтэй. Гэхдээ бие махбодоор амрах биш. Дотоод ертөнцөө амрах хэрэгтэй. Үргэлжил нэг зүйлийн төлөө санаа зовж, түүнийгээ зохицуулах гэж бүх зүйлийн учрыг олох гэж оролдох шаардлага байхгүй. Та бүх зүйлийг ойлгож, олж мэднэ гэж байхгүй. Учир нь Бурхан зөвхөн бүгдийг мэддэг, бүгдийг ойлгодог. Амен. Энэ гин буруутай үйлдэл надад үнэхээр хэцүү байсан. Би гимээ гимших хүчийг олж авсан. Бурхан таны хэрэгцээг хангахыг хүсдэг. Тэр таныг элбэг дэлбэг байж бусад хүмүүст ивэл болоосай гэж хүсдэг. Яагаад эртний өхмөл шашин нь Христэд итгэгч хүн бүрийг ядуу, шархалсан, утгагүй амьдралаар уруу харан амьдраасай гэж хүсэж байгааг би ойлгодгүй. Энэ үнэхээр мунхаг бөгөөд Бурханы хүсэл биш юм. Энэ бол Бурханы хүсэл биш ээ. Есүс Христийн алдраар танд бүх хэрэгцээтэй зүйл тань хангагдах болтугай. Уг танд өгөгдөх болно. Сайн хэмжиж нямбавай. 11-гээ өрг. Би чамд Тэнгэрийн үүдийг нээж, эвэлүүдээ асгахад хадгалах газар олдохгүй болно. Би хүн адилгүй. Тиймээс бүгд баян болно гэж би хэлээгүй. Гэхдээ Бурхан бүх хэрэгцээг нь хангана гэдэгт би итгэдэг. Амен. Харин энэ шашинлаг тарих угаалдал намайг уурлуулдаг. Учир нь Есүс өөрийн хүмүүст бүгдийг өгөхийн тулд амиа өгсөн юм. Та амьдралдаа сэтгэл хангалуун бай. Үргэлжил буруу зүйл хийсэн юм шиг байж, өөрийгөө буруутгахаа болох хэрэгтэй юм. Есүс энэ дэлхийд ирсэн гол шалтгаан нь бид байнга алдаа гаргаж, маш их ганцаардмал байгаа учраас ирсэн. Тийм ээ. Таны амь аврагдах болно. Гэхдээ та алдаагаа хийсээр л байна. Та махан биетэй болохоор байнга зөв зүйлийг хийж чадахгүй. Тийм ээ. Би Бурханы үгээр гэмших хүчийг олж мэдсэн гэдгээ өмнөх хичээлүүдээрээ бараг сая удаа хэлж байсан баха. Би Христээр дамжуулан Бурханаар зөвтгөгдсөн. Энэ үг зарим хүнийг уурлуулах л баг. Тэд та өөрийгөө хэн гэж бодовэ гэж магадгүй. Би Христ дотор гэж хэлж байна. Би өөрөө биш, харин Христ дотор Бурхан намайг зөвтгсөн юм. Та энэ үгнээс л ямар ялгаатай байгааг нь олж харж байгаа бах. Би бүх зүйлийг зөв хийдгүй. Гэхдээ би Христ дотор хэн гэдгээ мэднэ. Тэгэхээр би яадаг вэ гэхээр гим хийвэл уучлаарай гэж хэлдэг. Та намайг уучлаарай. Би эзэнт хайртай учраас түүнийг сэтгэлээрээ унагмааргүй байна. Гэхдээ тэр намайг буруу зүйл хийхээс ч өмнө мэдсэн байдаг нь Бурхан тиймч гайхмаар зүйл биш байдаг. Тэр хизээч үгүй би чамайг ийм зүйл хийнэ гэж бодсонгүй гэж хэлдэг. Бид Бурхан сэтгэлээр унсан байх та гэж боддог. Гэтэл тэр таныг хийхээс ч өмнө юу хийхийг тань мэдэж байдаг. Бурхан хүний зүрх сэтгэлийг хардаг. Та Бурхантай хамт байх харилцаанд илүү анхаарч байгаа учраас л энд амралтын өдрүүдээр ирж Бурханы үгийг та сонсхийг хичээж байна. Тийм ээ, энэ бол таны Бурхантай хамт байхыг хүсэж байгаа тэмүүлэл юм. Бурхан зүрх сэтгэлийг хардаг. Библиэлд Бурханы үг таны дотор суулгагдахад Сатан ирээд шууд хулгайлахыг хүсдэг гэж хэлдэг. Түүний хийдэг нэг зүйл бол та үгийг сонсохоор энд ирсэн. Тэгээд гэртээ харих замд тань нэг хүн зогсоолоос гарах гээд удаж байгааг хараад л уурлана. Тийм шүү.
Эсвэл та хайрын цувралын сүүлийн ангиас болоод маргалдаж магадгүй юм. Үнэхээр шүү. Нэг эмэгтэй өөр нэг эмэгтэйтэй хайрын цувралын сүүлийн ангиас болоод маргалдаж байхыг би харсан. Мэдээж хоёуланд нь хэрэгтэй л байсан баг. Махан би үнэхээр муухаг. Та бүгд үүнийг хэлдэг. Бүгд л мэддэг. Үнэхээр муухаг. Гэхдээ бидний дотор Бурхны мэрэгэн ухаан байгаад нь талархъя. Миний талархдаг зүйл бол ариун сүнсээр гэмшил байгаад талархдаг юм. Бурхан минь, би хүмүүстэй зөв бусаар харьцаж байхдаа юу хийж байгаагаа мэддэггүй байсан. Гэхдээ одоо биш л дээ. Гэхдээ минутын өмнө би нэг хүнтэй баг зэрэг муухай харьцаад муухай өнгө аястай ярьчихсан. Нэг тиймэрхүү. Би өөрөө мэдэж байсан. Бурхан минь намайг уучлаарай, ёстой уучлаарай гэдэг. Хэрэгтэй гэж үзэж байгаа бол тэр хүндээ бас уучлаарай гэж хэлдэг. Уучлаарай намайг та. Миний буруу байлаа гэж хэлэхээс битгий имэж байгаарай. Битгий шалтак тоочоорой. Зүгээр л намайг уучлаарай, миний буруу гэж хэлж бай. Энэ нь таныг чөлөөлж нөгөө хүнд танд чухал байдаг. Тийм болохоор л би Христ Есүсээр дамжуулан Бурханд зөвтгөгдсөн. Түүний хурганы цусаар дамжуулан би ариун болсон. Намайг сайн явахад цаад болох ямар ч зүйл байхгүй. Намайг шүүмжлээд байгаа хүмүүс тэдний буруу гэдгийг харуулах болно гэж би хэлдэг. Та нарт хэдэн зүйл хэлж өгье. Гэрийн даалгавар гэж хэлж болно. Та өөрөө бас хийж болно. Яагад гэхээр энэ хаалгаар гараад та санахгүй байж магадгүй. Та өдөр бүр чангаар энэ үгийг хэлж байвал ямар байна вэ? Заавал хэн нэгэнд хэлэх алба байхгүй л дээ. Тэр хүмүүс ч ойлгохгүй. Тэр хүмүүс таныг их л бардан байна гэж бодно. Гэхдээ үгэнд хүч байдаг шүү. Тийм биз дээ? Үгэнд хүч байгаа. Тиймээс үгийг хэдий ч инээ хэлнэ, төдий ч инээ та итгэлтэй байх болно. Үгийг хэлэх хэрэгтэй гэхээр би саятан болмоор энэ компани захирал болмоор байна гэж хэлээрэй гэж хэлээгүй байна. Харин Бурхан таны талаар юу гэж хэлж байгааг хэлээрэй гэж байгаа юм. Иймэрхүү байвал ямар вэ? Би бол Бурханаар хайрлагдсан, тослогдсон. Би бол чадварлаг, маш онцгой. Би зүгээр л би болчихоогүй. Бурхан өөрийн гараар намайг бүтээсэн. Би өдөр бүр сүнсээр өсөж, алдраас алдарт хүрдэг. Би өөртөө дуртай, өөртөө хайртай. Би өөртөө жаргалтай. Би Бурханы хүслээр явдаг. Тийм ээ, миний бүх гим нүгэл уучлагдсан. Бурханд надад зориулсан гайхалтай төлөвлөгөө байгаа. Би амьдралдаа гайхалтай зүйлс хийх болно гэж хэлээрэй. Үнэхээр та иймэрхүү зүйл хэлвэл ямар байна вэ? Та өөрчлөгдөнө гэж бодож байна уу? Гэхдээ энэ тугаа хүмүүсээс цөөхнө нь энийг үлдэх бах та. Та нарын дунд өөрийгөө сөргөөр хэлж байсан хүн байна уу? Би бол тэнэг. Би хизээ зөв зүйл хийхгүй. Би хитрхи тарган. Миний хөл дэндүү том, миний хамар махир. Би өөрийгөө үзэн ядаж байна. Би ийм байсан бол, би тийм байсан бол гэдэл. Та иймэрэл байна. Та өөр хинэгэн болж чадахгүй. Тиймээс өөртөө дуртай байх хэрэгтэй юм. Та өөрийгөө хүлээн зөвшөөрснөөрөө өөрийгөө байгаагаар нь хүлээн авснаар таны амьдралд ямар өөрчлөлтүүд гарч болох вэ? Пастор ихнэр болох гэж хичээх, хажуу айлын хүн шигээ болох гэж оролдох хэрэггүй. Би та нарт амьдралын түүхээ ярьж байсан. Тийм ч сайн биш үү? Би хэлэхгүй гэж бодож байснаа сүлдэн дандаа хэлчихдэг зантай. Би Дэвтэй адилхан болохыг хүсдэг байсан. Яагад гэхээр тэр нэг л амар амгалан хэвдээд. Нэг тиймэрхүү. Дэвийн хариулт байнга бэлэн амар байдаг бол миний хариултын учрыг олох их төвөгтэй байсан. Бурхны авралаар одоо би тийм байха байсан. Гэхдээ л өөрийгөө тэрэн шиг ойлгож чаддгүй. Магадгүй хизээж чадахгүй бах. Тэглээгээд яах вэ гэж юу? Энд чи зүгээр шүт. Яагаад зүгээр гэж юу? Би байгаагаараа л байна.
Аль болох хурднаараа л өөрчлөгдөх гэж хичээж байгаа. Бурхан миний зүрх сэтгэлийг мэдж байгаа. Өөр нэг юм хэлэх үү? Бурхан намайг байгаагаар минь хүлээж авч надад хайртай байна. Үнэн дээр энэ чинь л жинхэнэ хайр. Хүнийг байгаагаар нь хүлээж ав. Учир нь тэд өөрсдийн чадхаараа байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй юм шүү дээ. Би Дэвиг хүнддэг нэг зүйл нь тэр миний хэнэггүй занд дуртай байдаг. Магадгүй би энийгээ өөрчлөх хэрэгтэй гэж боддог боловч тэр надад хэрэггүй шүү гэдэг. Тэр энэ байдал тэрний дуртай зүйл шиг л байдаг. Би анх Дэвтэй танилцах үед ээжийнхээ машиныг угааж байсан юм. Тэр үед тэр намайг өдөх санаатай. Хүү чи ингэхэд хизээ машинаа угааж дуусгах гэж байна. Минийхийг дараа нь угаах уу гэж хэлэхэд нь би машинаа угаамаар байгаа л өөрөө л угаа гэж хэлж байсан. Харин тэр үед Дэв дотроо эн чи миний охин шүү гэж хэлж байсан. Тэгээд тэр гэрэлмээр байна гэсэн. Тэр эхнэрийн төлөө залбирч байсан. Тэрээр би тэрэнд хэрэгтэй тийм л эмэгтэйг надад өгөөрэй гэж залбирч байсан. Тэрний буруу байсан. Бурхан тэрний залбиралд хариултаа өгсөн. Бурхан тэрэнд үнэхээр залбирлын хариултыг өгсөн. Тэр намайг хараад үнэхээр би энэ хүнд хэрэгтэй гэж бодсон гэсэн. Тиймээс би тэрэнд таалагдсан. Харин би өөртөө дургүй байсан. Өөрийнхөө дуу хоолойнд дургүй, үнэхээр дургүй байсан. Өөр бас нэг дургүй юм миний үс. Ягаад үсэндээ дургүй вэ гэхээр миний үс хүссэн шиг минь байгаагүй. Нарийн ширхэгтэй байгаагүй. Гэхдээ хүүхдийн үс шиг л байсан. Би урт үстэй бас шар үстэй баймаар байсан. Гэтэл миний үс бор байсан. Тэгээд бас би жингээ тэгээд л хүн ер нь өөрт байхгүй зүйлэл хүсдэг. Заримдаа таны хүсэж байгаа зүйл бусдад байхаар та дургуутдаг. Тийм л үстэй. Туранхай хүмүүс дуртай хүн байна уу? Оо. Туранхай хүмүүс заримдаа би 5 цагаас юм идэх марцсан байх шүү дээ гэж хэлэхэд нь дуртай байдгүй. Би бол хүүхдүүдээ нэг газар мартчихж магадгүй. Харин юм идэхээ бол хязгаарч мартахгүй шүү. Заримдаа үнэхээр супер ээжүүд байдаг. Тэд бүгдийг хийж чаддаг. Тэд зураг зурж юм ойдог. Тэгээд тэд цэцэрлэгтэй. Тэндээ ногоод арчихсан. Нэг иймэрхүү байдаг. Харин миний хийх дуртай зүйл бол муу нэгнийг үгүйсгэж хин нэгэнд номлох. Тийм шүү. Танд л гэж хэлэх зүйл бол та өөртөө тулалцаар ядарч байна уу? Би танд яаж хэлэхээ мэдэхгүй байна. Та амар тайван байдлаас өөрийгөө хол байна гэж бодож байгаа бол танд үннээр нь хэлмээр байна. Амар тайвныг та өөртөө олж авснаар амьдрал тань үнэхээр өөрчлөгдөж, та өөрөө бас өөрчлөгдөх болно. Ojos би юм байж яаж өөртөө дуртай болох вэ гэж асууж байгаа бол та илүү өөрчлөгдөх болно гэж би хэлмээр байна. Та өсөх болно, өөрчлөгдөх болно. Матай 5:48 тайлбар Библиэлд тийм тэнгэрлэг эцэгчин төгс байдаг шиг та нар мөн төгс бай. Энэ ч бас айхаар ишлэл шүү. Тайлбар Библиэлд оюун бодол болон зан чанараа бурханлаг болгохын тулд илүү сайн өсөж төлөвшөх хэрэгтэй гэж хэлдэг. Өснө гэдэг бол хүрэх хэмжээндээ хүрэх хүртэл өснө гэсэн үг юм. Бурхан таныг ямар байгаасай гэж хүсэж байгаа тэр хэмжээнд та хүрмээр байгаа бол Бурхантай адил болохын тулд өдөр өдрөөр хамгийн сайнаараа байх хэрэгтэй. Та өнөөдөр унаж болгоч маргааш та дахиад босоод хийх хэрэгтэй. Та Бурханы хүслээр явмаар байгаа бол Бурханы таны амьдралд өгсөн зүйлсийг хүлээж авах хэрэгтэй. Та үргэлжил өөрийгөө гин буруутай гэж бодсоор байх юм бол хизээж өсөхгүй шүү дээ. Ийм байдалтай хүн байна уу? Та үргэлжил өөрийгөө гин буруутай гэж бодсоор байх бол хизээж өсөхгүй байх нь тийм үү? Та бол өөрийгөө арин болгохын тулд зүтгэсээр байна. Гэхдээ л алдаа гаргасаар байгаа гэж хэлсэн. Илч Паул алдаа гаргадаг байсан байх нь байна.
Та энэ ишлэлийг мэдэж байгаа бах. Филиппой 3:10-14. Ингэхдээ би үхэлд нь түүнтэй адил болсноор түүнийг болон амьдлынх нь хүчийг бас зовлонг нь хуваалцахыг таньж мэдээд өөхөксдийн амьлалд хүрч очмоор байна. Тийм ээ, энд та Христчиг болмоор байгаа бол зарим зовлон туулан гарах болно гэж хэлж байна. Бид өмнөх хичээлдэр энэ талаар ярьж байсан. Би хэдий чиний олж авсандаа эсвэл хэдий чиний төгс болчихсондоо бас харин Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөрддөг. Ах дүү нараа би өөрөө барьж авсан гэж боддоггүй харин хийдэг ганц юм маань ард хамаартаж урдах хөөдөд тэмүүлж. Есүс Христ дотор Бурхны дээшээ чиглэсэн дуудлагын шагналын төлөө барай уул урагшилдаг. Таныг энэ нүглийн төлөөс төлөгдсөн. Та төлөх шаардлагагүй болсон. Таны хийх зүйл бол итгэх юм. Бурхны үгэнд итгэж, гэмших хэрэгтэй бөгөөд өсөлтөнд хүрэхийн тулд цааш үргэлжлүүлэн явах юм. Та амьдралынхаа туршуулсан. Магадгүй та нар дунд би ер нь аврагдсан болов уу гэж бодож байгаа хүн байна уу? Та магадгүй би иймэрхүү зүйл хийж байж яаж аврагдах болж байна гэж бодож байж магадгүй. Би хаяа хачин зүйл зүүдэлдэг. Иймэрхүү хачин зүйл зүүдлэхээр би босоод бодлоолаад суучихдаг юм. Би үнэхээр Христэд итгэгч мөн үү? Паул итгэлийн алхам хийж хийсэн алдаагаа мартсан. Та бүгдийг баярлуулах зүйл уншиж өгье. Энэ нь алдаагаа ярих аялал юм. Би жилийн жилд энэ үеэр үнэхээр аялах дургүй. Тэгэд би ямар ч байсан бэлтгэлээ хангасан. Аялал таатай байхгүй гэдгийг, сайн зүйл болохгүй гэдгийг ч мэдэж байсан. Гэхдээ би энэ аяллаа зорилго бол алдаа буруутай зүйлээ ярьдаг гэд байгаа ш. Тэгэд нислэг байвал хурдхан нисье гэж бодсон. Үнэхээр богинохон нислэг байсан. Би ачаагаа аваад шалгалт өгөх хэрэггүй учраас өөрөө аваад орсон. Би маш олон юм бодон байж ачаагаа жинлүүлээд нислэгийн гудамаар ортол хинч мэдлсэнгүйд нь би олон улсын нисэх буудал байж харамсалтай юм атаа гэж бодсон. Би яагаад олон улсын нислэгийн буудал гэсэн бэ гэвэл энэ жижиг хотод дэлхийн олон газраас олон хүмүүс ирдэг. Би бүр сүүлийнх нь буудал захиалга өгсөн шүү. Тэгсэн чинь жил бүрийн энэ үе чухал үйл явдал болдог болохоор энэ газар зочид их ирдэг болохыг мэдсэн. Тэгээд би ч бас баярт очсон байсан. Би тэр онцгой баярыг алгасхийг хүсээгүй. Тэнд хотын бүх хүнтэй болон удирдах байгаа хүмүүс нь цуглардаг. Юуны түрүүн заавал очих ёстой гэж өөрсдийгөө бодсон гэр бүлүүд цуглардаг. Тийм байх ёстой, ингэх ёстой. Тэгээд гэр бүлэрээ хүмүүс ирцгээс. Би ч бас ийм зүйлээс хоцрох дургүй. Мэдээж хэрэг боломжийг ашиглаад оролцохгүй бол хайрын боломжоо алдна. Өчигдөрч олон гэр бүлүүд байсан. Олон гэр бүл тэнд очсон бөгөөд гэхдээ олонх нь гунигтай түүх хуваалцахаар ирсэн байсан. Биелээгүй мөрөөдлүүдээ биелүүлэхийн тулд алдаагаа ил гаргадаг. Тэдний гол хийдэг зүйл бол тэд амьдралдаа алдсан зүйлээрээ шалтак тоочж биднэр алдаагаа зөвтгүүлэх гэдэг байсан. Хүмүүс алга ташиж байгаа нь бид таныг буруутгахгүйч тусалж чадахгүй гэсэн утгатай байдаг. Та нар энэ талаар сонирхож түүхүүд сонсомоор байгаа бол алдаагаа ярих аялал гээд онлайнаар хаагаад үзээрэй. Бүр нэртэйгээ гараад ирнэ. Хэрв түүхээрээ хүмүүсийг татаж чадвал биелээгүй мөрөөдөл нь биелэх болно гэж л бодоод байгаа. Би зарим хэсгийн та нартай хуваалцлаа. Урт түүхийг богинуулгаж эхлээд байгаа юм. Энэ үдшилтэд очих нь надад үнэхээр дарамттай, ямар ч ашиг тусгүй санагдаж байсан. Тэгээд би урдийнхшгээ хүмүүсийн өмнөх амьдралын түүхийг сонсоод дарамттай байсан болохоор энэ өрөвдмөр үдшилтэд очих хэрэггүй юм байна гэж бодсон. Тэнд очих хэрэггүй гэдгээ ойлгосон. Би заавал дарамтанд орох албагүй. Тэгээд
Надад би өчигдрийг өөрчилж чадахгүй. Гэхдээ өнөөдрийг гайхалтай болгох хүч надад байгаа шүү гэсэн бодол орж ирсэн. Тийм шүү. Би өчигдрийг өөрчилж чадахгүй. Гэхдээ өнөөдрийг гайхалтай болгох хүч надад бий. Би баяр хөөртэй, аз жаргалтай байж урмаар тэтгэгдэх ёстой. Үүнийг олж мэдснээр би тэр хотод очсондоо харамсч хурдхан шиг өөр тийшээ явсан. Би өнгөрсөндөө хийсэн бүх алдаандаа харамсж байна уу? Тийм ээ. Гэхдээ хийсэн алдаагаа буцаж очиод засах ямар ч боломжгүй. Та энэ гимшлийн аялал хийдэг хот руу очих гэж байгаа бол бүх захиалгаа цуцлаарай. Иймэрхүү аялал хийхийн оронд бүх зүйлээ дахин шинээр эхлээрэй. Би тэнд байнгын оршин суугч болсондоо дуртай байгаа. Миний хөршүүд болон би ч өөрөө өөрийгөө уучлаад шинээр эхэлсэн байгаа. Та хүнд ачаа үрээд яваад байх шаардлага байхгүй. Учир нь тэр ирснээр таны мөрөн дээр байгаа ачааг авсан. Бурхан таныг шинээр эхлэхэд тусалж ивэх болтугай. Та өөрөө шинээр эхлэх газраа олох болно. Таны зүрх сэтгэл дотор ч байгаа. Та харин шинээр эхэлчихэд миний хэлснийг санаад би энийг хийж чадна гэж хэлээрэй. Итгэлийн алхам хийхээс битгий юм ээ. Энийг би үнэхээр хийх гэж юу? Би хийж эхлээд л 2-3 хоногоос нь алдаад эхлүүл яах вэ? Би үнэхээр уучлагдаад явж болох юм гэж юу? Би уучраа олохгүй л яах вэ? Та тэр цуснд үнэхээр баттайгаар итгээрэй. Би дахин хэлье. Та тэр цуснд үнэхээр баттайгаар итгээрэй. Хуучин гэрээг харвал гэмнүглийг хучих хэрэгтэй байсан. Ямар нэгэн муухай зүйлийг хуччихсан ч гэсэн тэр зүйл тэнд байгаа гэдгийг мэдсээр л байна. Тэнд байгаа гэдгийг мэдсээр л байвал бас л хэцүү. Тэ нэгэн хуцсан эмийг аваад харчихвэ гэсэн айдастай байна. Харин шинэ гэрээгээр гэмнүгэл хучигдаагүй. Харин бүрэн алга болсон. Бүгд бүр мөсөн угаагдаж алга болсон. Ямар ч ор мөр үлдэхгүйгээр гэмгүй болсон. Бухын эсвэл ямааны цусаар хучдаг байсан бол Есүсийн цусаар дамжуулан бидний гэмнүгэл ямар ч толбгүйгээр бүр мөсөн арилсан. Нэгэн хуучны шүлгэнд гэмнүглийн толбыг арилгасан гэж гардаг. Та нар миний юу гэж хэлэх гээд байгааг ойлгосон баг. Би та нарыг эндээс өөр хандлагатай болоод гараасай гэж хүсэж байна. Би алдаа гаргаснаа мэднэ. Би буруу зүйл хийснээ мэднэ. Би дахиад ч буруу зүйл хийх болно. Гэхдээ би Бурханд хайртай. Тэр надад хайртай. Би тэрнтэй гайхалтай харилцаатай. Би одооноос өөрийгөө хайрлаж баярлуулах болно гэж хэлээрэй. Тэгснээр юу болно гэж бодож байна уу? Та өөрийнхөө байгаа дуртай байх тусам бусад хүмүүс ч бас танд илүү сайн байх болно. Амен. Та өөрөө илүү их таатай амьдрах болно. Сүнсээр төлөвшсөн бол Бурханд өөрийгөө хинтээ алдаатай гэсэн байдлаар байнга харуулж цагийг дэмий өргөх хэрэггүй. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчилгээ хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.